Тэгэхээр хэргийн үүрэг бас нэлээд явцсан үүрэгээр ингээд там ялж байгаа юм байна. За ер нь бол яг энэ улсын дээд шүүх гэдэг өөрөө үндсүүлийн хаалгалтар бол энэ чинь шүүх шүү дээ. Яг онлайн шүүхрөөр явж байна гэд нэлээд 90 оноос өмнө байсан шиг одоо коллегийн гишүүн гэдэг шиг одоо ерөнхийдөө тэр тал руу нь явж байгаа гэсэн юм агуулга байх шиг байна. За шүүх дээд шүүх гэдэг бол шүүх. А шүүн таслах үйл ажиллагаа явуулдаг. Шүүхэл шүүн таслах ажиллагаа явуулна шүү дээ. Тэр энэ агуулгаар нь бас таарах хэвээр. Нөгөөдгөр одоо дээд шүүхэд нийт гарч байгаа хэрэг маргааны 3% нь л одоо дээд шүүхэд хамтдаг юм байна шүү дээ. Хамтдаг шүүхэд хамтдаг. 3% нийт маргааны 3% нь. Тэгэхээр энэ 3% нь хамтдаж байгаа энэ хүмүүсийн одоо эрхийг бас хөндөх вэ? Би үндсэн хуулийн нөгөө суурь зарчим үзэл хөдлөлтөөр халууж яриад байж шүү дээ. Энэ хүмүүсийн эрх бас өрчөдөх вэ гэж би бас болгоомжлж хараад байна. Тийм учраас энэ асуудлыг бас бид энэ дотроо бас яриа. Түрүүн бас мөнгө хөрөнгө төшөнч бас хэлээд байгаа. За энэ бол 3 чиглэл байгаа. За энэ хууль хэрэглээнийхээ зөрүүг арилгах чиглэлээр хоёрдог нь энэ хяна шийдвэрт ажиллагааны ноцтой зөрчил гаргасан энэ шүгэн шийдвэрт нөлөөлсөн бол гэж байгаа. За дээд шүүхийн албан ёсны тайлбараас өөрөөр хуулийг тайлбарж хэрэглэсэн бол гэдэг. Энийний дараачт нь бол дөрөвдөг зүйл нь болгоод энэ улсын дээд шүүх бол хуулийн нэгдмэл байдлаа хэрэглэгийг одоо энэ хангах зорилгоор давцаалтах шатны шүүхийн одоо магадлалыг хямтын журмаар хяндаг ийм бас нэг гарцын тодорхой хэмжээнд хийж өгөхгүй болно. Энэ тодорхой бас үнийх энэ их хамгаалалт хийх нь бас зөрчигдөх байдал үүсч магадгүй байна гэдэг би хэлээ гэж бодож байна. За 2 сая төгрөг шүүгчдийн тоо ярьж байна. 24-өөс одоо дээшгүй доошгүй гэснийг нь дээшгүй болгоод ингэж өөрчилж байгаа юм байна. Ингэж өөрчилж байгаа тохиолдолд нэг юм байгаа даа. За энэ хуулийн 25 дугаар зүйлдэр улсын дээд шүүх шүүн төсөл ажиллагааны төрлөөр хэрэг маргааныг хянаж шийдвэрлэх эрүү иргэн захиргааны хэргийн зэрэг дагансан танхимтай байна гэж. Хэрвээ танхимтай байх юм бол энэ 25-аас 24-д ерөнхий шүүгчд ингээ 25 байхгүй бол угаасаа танхимын зарчим удаж байхгүй болчихно шүү дээ. А гэтээ энд бас нэг боломжтой байна. Хуучин 2002 онд ч гэсэн арчсан, дээд шүүх 17 гишүүнтэй байсан. За 11 болоод багасчихсан шүү дээ. Нөгөө энэ хэцүү үнсээ нэгэд хөрөлд ингээ багасчихдаг юм боломж бас гадагш ирдэг. Ийм учраас энийг бол одоо өөрчлөхгүйгээр засгийн газрын өргөн барьсан энэ төслийг нь одоо дэмжиж явах зүйтэй юм байна гэж үзэж байгаа. Тэгжээч энэ танхимын зарчим буюу энэ шүүхэд одоо бие болсон дэвшилтэд зүйл тийм ээ. Ирүүгэн гэдэг дагнсан шүүхэд ажиллах боломжоо одоо хадгалж хамгаалж үлдэх ёстой. Энэ бол бас чухал тоонд бол бас их чухал байгаа шүү. Өөрөө энэ бас тодорхой үр дагавартай зүйл шүү гэдэг гişүүдтэй хэлээ гэж бодож байна. За, мөнхөт гэсэн юм ерөнхийдөө санд хэллээ. За